За өглөөний мэд энэ өглөөний хэдэн цаг болж байгаа юм бэ? 8:21 болж шүү дээ. Энд чинь Монгол дээрээ энэ чинь баг арай л сар усангүй. Дараагийн ажилдаа явах цаг маань ирээд одоо ингээд Тайландын Пхукет дотор руу явж байна. Тэгээд дараагийн сургалтын ажил маань одоо жилийн өмнөөс төлөвлөсөн сургалтын ажил маань эхэлж байгаа. Тэгээд Пхукет дараа нь Куала Лампур буюу Малайз, Манила буюу Филиппинээр орох төлөвтэй ингээд Чингис хаан нис хонгоцны буулт иргэцсэн байж байна. Тэгээд Пхукет руу одоо Тайланд руу сургалтандаа нэг 2 монгол сурагч хүн маань бүртгүүлсэн, 2 монгол хүн бүртгүүлсэн. За тэрний нэгэнтэйгээ яг таарад байж байна. За манай мөнхчин байж байна. Мөнхчин байна. За өөргөө нэг танилцуулчих юм. За намайг мөнхчин гэдэг програм хөгжүүлэгч мэрэгчлээ. Тэгээд ретритд хамрагдах гад өөр оны өмнө бас бүртгүүлчихэл тэгээд догтлол хөсөн хүлээсэн хүч ирдэм байна. Ирдгийм байна. Тэгээд Пхукетд гоё бэлтгэл хийхнэ. Бас төрсөн өдөр болно. Харин тэгж төрсөн өдөр таарна гэд хэзээ хэлээд ирчихнэ. 2 өдрийн дараа. 2 өдрийн. Тэгээд бас төрсөн өдрийн бас гоё бэлгшээлтэй гоё явж байгаа юм шүү дээ. Цаг үе явж байна. За одоо нэг 20 хэдэн оюутны дунд орно шүү дээ. Тэгээд хамтдаа сурах. Нөгөө нэг Монгол маань Америкээс ирж байгаа юм байна тий. Тэр одоо яг Монгол юм уу? Өөр Монгол юм уу? Би өөр гахаад. Үгүй би яг Монгол юм шиг байна тий. Сарангуа гэдэг. Сарангуа юм тий. Ер нь Сарангуа тий. Явж байгаа. Би холбогдсон. Яг Монгол үнэ тий. Монгол. Надад бол англиар чатлаа тэгээд манай туслагтай голд холбогдоод яваа. Би холбогдсон. Надад бас яаж байгаа бас өмнө очиж ирсэн. Би ч өмнө Бангкок нөгөө Тайланд очиагаагүй. Тэгээ надад зөндөө зөвлөгөө өгсөн тий. Нодлын яг үдэд очиж ирсэн байлээ. Тий. Одоо ер нь бас багшаас заавар авахаас гадна яг хамт суралцж байгаа адилхан зовлонтой усудаас суралцах нь айгүй өндөр ач холбогдолтой. Тийм баг. Адилхан төвшин ойролцоо тий. Адилхан замыг туулж байгаа адилхан зовлонтой учраас тий. Mongolia retreat гэдэг нодлын хийсэн. Тэгээ одоо ингээд 2 дахь retreat маань одоо бий даасан. Workshop бол олон хийсэн л тий. За ингээд Тайланд бол анхны retreat. За тэгээд за Монгол дахь retreat бол дан гадныг хамрагдчихсан. Одоо ингээд Тайландын retreat-ийн дараа одоо Mongolian retreat 6 сар. Тэгээд Kyoto гэдэг Японы retreat болно. За тэгээд Kyoto 4-5 монгол хүн бүртгүүлсэн. Одоо ингээд харахад бас монголчууд маань өөрсдөө бас их айгүй хашид одоо нөгөө өөрсдөө одоо хөрөнгө оруулалт хийдэг болсон байна. Бас энэ зүйлд өөрсдөө сордог болсон байгаа. Тэгээ энэ айгүй гой санагдаад байгаа надад бас. Одоо манай мөнхчин маань байна тийм ээ. Одоо ийм мундаг залуу. Тийм. Бүрийн подкастыг үзэл ерөөсө дуусгаал шууд үргэлжлээ хэлгсэн байгаа. Тийм. Тэгээд тэр өдөртөө түүхтэй тий. Тийм түүхтэй. Олон саад бэрхшээлийг давж явнаа тий. Хуруугаа хүртэл зүссэн байгаа тий. Хуруугаа хүртэл ингээд ретрит эхлэхээс өмнө ингээд зүссэн. Тэгтээ одоо ингээд 99% ер нь идэвхтэй байна. Нэлээд том зүссэн. Ойд хийлгээд тий. 2-7 хоног оюулаад. Аюултай шүү. 2 см ойд хийсэн. За тэгээ бид хоёр чинь ямар ч замдаа нэг нийлцсэн. Тэгээ одоо хөлгийн жолоо нэг зүгт нэг газар очно айгуу гоё таарчаа тэгээ явж байна. За тэгээд Бангкокт буугаад бичиж да. За хоёр дуу ханаас хааварж явуулаа. Өнгөрт явж байгаа тий. За Өнгөрт ямар ч хэлээс сурч. Өнгөрт компьютер сайенс. Өнгөр хэлийг бас сурахад хэцүү юм лээ. Амар хэцүү. Амар хэд төвшөнд ярьж. Бид нар өнгөрөөр нэг ярьдгүй шүү дээ. Англи дээр. Англиар ярих уу тий. Гэтэ ер нь гайгүй болчт юм дөө. Хот гэлдээ. Сиа гэл. Тий. За хоёр дуу амжилт хүсье. За баярлалаа. Танд ч амжилт хүсье. Хэн билээ гэдэг чинь? Ангараг. Алим бол. За. За амжилт. Сайн ураа. За баярлалаа. За Тайландд буюу Пхукетэд буулаа. Тайланд руу ниссэн гэхэд бас өөрхөн урт аялал хийлээ шүү. Сая 5 цаг гарan одоо Бангкокийн аэропорт дээр бас хүлээлээ. Дээрээс нь бас нэг яг ороход бас бид нэг аяллаа анкет гүйцэтгэж байдаг юм байна. За тэрийг мэдлгүй ороод буцаж эргээд тэгээд бас жоохон цаг алдсан. Одоо Тайланд руу явж байгаа шинээр анх явах гэж байгаа улсууд маань бас тэрийг бас анхаармаар юм билээ. Яг орохдоо заавал декларац онлайнаар ч юм уу эсвэл бол яг тэр орохын тэр хэсэгт бол нэг одоо iPad-уудыг өрөө тавьчихсан. Тэрэн дээр бас бүглээд явчихт юм байна. За тэгээд энэ жилийн хамгийн анхны ретрит маань эхэлж байна. Тэгээд манай сурагч нар аль хэдийн очсон. Тэгээд одоо мөнхчин битээр очих гэж байна. Тэгээд мөнхчин маань төрүүлээд гарцаа өөр онгоцоор ирсэн. Би одоо хойноос нь явах гэж байна. Групп сургалт эхлэх гэж байна. Тэгээд маш их сэтгэл догдолж байна. Манайхан бас очсон хүлээцгээж явах шиг байна. Энэ жил буруу ретритийн хамгийн ихнийх нь бол
Thailand Phuket retreat. Тэгээд дараа нь 6 сард Mongolian retreat, 11 сард Kyoto буюу Japan retreat болох юм аа. За тэгээд миний аялалд хамт байгаарай. Монголоос ирсэн аялагч орж ирлээ. За манай өөрөө шууд хөгжим тавьдсан. Гөгтч шүү. Хөгжим тавьдсан кондишнтэй сэрүүхэн болж шүү. За орон нэг иймэрхүү. За дэлгүүрээ тавьчих. Тэгээ нэг юм орто ээшээ бол юм гоё харавцсан гоё. Оо nice. За энд нэг юм баантай. Яг л зурган дээр гიშгэ. Зурган дээр гიშгэ юм байна. За энд ийм хоёр шкафтай юм шиг шүү дээ. За тэнд бас нэг шкаф байна. За тэгээд ийм дүүштэй, 0-ний дүүшний дэ. Юм шиг байх юм. Ийм босоо дүүштэй. Майл нь энд байна. Болгож байгаа. Вау, за энэ л хараа. За би маргааш харуулъя. Энэ шууд ишиг юм гоё байгальтай. За ингээ маргаашнаас ажилдаа орондоо газраас ирсэн нийт 19-20 хүнийг одоо бэлтгэлийг хийлгэн сургана. Заана. Зааварчлана. За маргаашнаас ажилд орно. За айлын юмд өглөө болсон. Тэгээд өглөөний цайгаа уудаг газар хайгаал явж байна. Энд ч бас янзын төөр хинцтэй шүү. Яа бас юм хамаг юмнууд нь байрлалын тархсан байралтай байд юм. Дээрээс нь битүү ус юм. Модон дотроос уучраас бас хөрхөн тосоо эргүүлэх юм байна. Полиц явах газар. Oh. Morning. Hello. Morning. 111. Yeah. See? Okay, cool. Thank you. Yeah, we do it around that. Can I have an omelette? Thank you so much. What is that? Yeah, with the ham, onion, a bit tomato, and yeah, 3 eggs, please. Thank you. За зөвлөсөө бол өстой. Яа зөвлөө байна. Сайхан. За нарийн боо таалах. Энэ шиг юу вэ? Яслаг салаатнууд энэ зэрэг за өглөөний juice. Really juice. Zang koyna. 9, 10, 11, 12, 13, 14, and 15. Stay for 5. 1, 2, 3, 4, and 5. За өнөөдөр эхний хичээл амжилттай амарч байсан сайхан дуустаа. Нуруу жоохон татаад жоохон эвгүй байсныг тооцвол шууд цагийн гарын бас шокнд орж байгаа шиг байна. Нөгөө хасаг 18-9-тэй яг намайг явуулсан цасан шуургуулж байсан газараас ирсэн нөхөр чинь Тайландын нэмэх 33 градус. 33 градус. Тэгээд одоо цагийн гар бол нэлээд 60% чигшилтэй гэж харсан байлаа. Тийм чигшилтэй газар шокнд ороод сая хичээл дээр бас жоохон нуруу татаад чангуудад арай ч юм уу даваад хичээлээ дуусгалаадсан. Манай сурагч нар бүр санаан зовцсон.
Очроо чи зүгөөрөө дараагийн хичээлийг хийж чадах уу гинэ. Одоо сая наранд босны жоохон ээлээ. Энэ наранд жоохон ээж ягаад босоод ирсэн арай гайгүй байна. Одоо нэг салхи ахуулж байгаа шүү байж байгаа. Хичээлдээ орё доо. За ингээд өнөөдрийн уран нугалтын буюу сонголт уран нугалтын хичээл орно. Одоо 10 минут энэ одоо 10 минутын дараа хичээлдээ орлоо. And change the side. Тавара. Нилээ тавиад гой сунгаараа. Өвдгөө жоохон жий шүү. Nice. Lean on your leg. Breathe. Don't hold your breath. За өнөөдөр бид тэр well, yeah, it's okay. Өнөөдөр it's my small vlogging, so everybody is in my vlog, okay? За манай сурагч нар энд байна. Өнөөдөр бид тэр everybody looking so beautiful. Wow. Yeah. За манай хоёр Монгол оюутан сайн байцгаана уу? Тэ. За ингээ бид нар өнөөдөр welcome dinner буюу одоо хүлээн авалтын уулзалтанд орох гэж байна. You're looking good. Тэгээд өнөөдөр эхний хичээлээ дуусгаад өнөөдөр ишээ цагаан танилцаж явна. Тэгээд оройн хоол хамтдаа идэхээр зэхэж байна. За энэ бас одоо манай үндэсний энэ хоолтой хоол гэж байна. Үндэсний хөгжимтэй амар төстэй юм байна. За өнөөдөр өглөө 3.5 орой 3.5 гээд ер нь нийтдээ 7 цагийн хичээл өгж дуусгалаа. Тэгээ манай залуучууд бол бас сэтгэл хангалуун сайхан байна. Тэгээд бид нар одоо буудлын бас нэг одоо манайхнаар портер гэж ярих юм уу? Одоо хагас дотроо онгорхоо тийм машинаар ойрхон газар руу ресторанд очиж оройн хоол идэхээр зэхэд байна. Тэгээ одоо машина хүлээгээ байж бид нар. Hello everyone. From Canada, but I was just in India, and now I finally meet Uchir after Yes. many years. Wow. What a miracle. I know, and here we are in Thailand and Phuket for Yeah. retreats. Yes. Yeah. Thank you for coming. It's Yes, and it's been a while that we were like texting and like hi. yes, I and, think you know. 2020, 2008, I don't know, Yeah, many years. maybe when it was with Cirque du Soleil, it was like yeah, remember? And I know you because you know my Yeah. friend Patrick. Yeah. Oh yeah. Exactly. He's in Tokyo now. Hi, Patrick. Hi, Patrick. Come join us sometime. Yes, exactly right. За бид тэр портер дээрээ суудсан дараагийн хоол идэх газар руу явж байна. Өнөөдөр оройн динерт явж байна. Look at this beautiful. Wow. J'habite au Canada, je parle un peu de français. Un peu de français. Je parle beaucoup français, moi. Moi aussi, hein, je parle beaucoup français. Paris. Paris représente. And what about you? Je m'appelle Anna et... Comme ça. Comment ça va? Je m'appelle Sarah. Merci beaucoup. Wow. Okay, you're good. I just say baguette. Oh, je t'aime. So even this the coolest day. We're having very good influencing because of Asia. Yes. And she decided to come to the retreat because of physical Asia. That's right. Yes, that's how I found out about it. From Australia Yes, to from Thailand. Australia. Wow. Are you going to come to Mongolia as well? Oh, yeah, I have to go back because it's been so long. It's So, been yeah. long. So I'll come now back. Mongolia has changed a lot. Yeah. So this time you should I'll bring my kids this time. exactly. Yeah. Nice. Yeah. Good idea. And this time if you go there, go explore the countryside. Yes, get out there and see everything. Really, Yeah. really look at the culture. Yeah.
Yeah, I'd love to. That'd be amazing. Yeah. One of You'll have the, to give me some recommendations. okay, yes, I will do. Yeah. Depends on when you come. Yeah. I will recommend the summer is the best. Awesome. Okay, that sounds great. За одоо тэгээд зураг бид чинь бас одоо яагаад ретрит хийх болов гэсэн юм уу яриад унаад унж шүү. Тийм тийм ягаад сонгоо гэж тийм. Тэгсэн чинь манай хөгжим болоод одоо бүрийтэй хийсэн подкастыг сонсоод тийм одоо сонирхол төрсөн гэж тийм сонирхолтой байхгүй ч бас. Тэр чин өстой нөгөө яг сүнслэг гэдэг нь бас тэнд олж болно. Яг ингээд спиричуал яриа болсон байхгүй. Гэхдээ энийг чи ойлгох нэг нь ойлгоно. Хүн бас ойлгохгүй. Амар сүнслэг spiritual human гэж хэлсэн байна. Бүр ингээд задарчсан тий. Дээд тэнгэртэйгээ холбогдсон. Яагаад тэгж болсон гэдэг юм. Шууд яагаад мэдхгүй шууд ямар ч юм үзсэн. үдсэн. Бусад багийн гişүүдийн энэ манай багийн гişүүд үнэхээр угаасаа бокс чингоо болоод хэмжээ штэ би өөрөө боксер хичээлдэг учраас. Гэхдээ энэ хүн чинь болохоор нөгөө бүр доош бид мань мэтлээ доош хүмүүсээ харахгүй шүү дээ шиг. Гэхдээ тэр нэг ингээд удаан зүгтсэн шүү дээ Тийм зүгтээ. Тийм. Тэрийг би ингээд ихлэ үдсэн. Тэгээ гоё байсан. Гэхдээ дараа нь ингээд тайлбарыг сонсоход бас бүр их гоё байсан. Гоё байсан. Тэгэл аюу тайлбар. Тэгээ миний хамгийн догтлж ирсэн хэсэг бол ерөөсөө нөгөө Монгол улсын хадгалан дээр шууд сатс бүр ойлоо загсч чадахгүй. Тэгээ өглөөний 6 цаг болж исэн шүү дээ. Бөөнүүд жаа бүр ихнээс нэг бүр дууссан бүр ингэж үзсэн. Татах болсон шүү дээ. Тэс хамгийн сүүлдээс сат ойлоо. Загсч чадахгүй. Гашнаас нь ихлээр миний бэлтгэл шал ондоод өгсөн. Бичлэгээ авчихсан уу? Одоо нэг жоохон мөрөмдөл нэг бэртлүүд манай санд нөгөө чихтэй болохоор үйл болохоор жоохон бэртлүүд сэдрээ жоохон ингэ судраад эхэлдэг. Тэгээ физик лэшэр атчих чи маргааш шууд хээдтэй. Шууд гэж байна. Нэг гал дээрээ хоёр талаа нэг бол нэлээд хөөрөлдсөн. Бэлтгэл амар эсчихэ. Яа. Тайланд дахь ретритийн маань постэр ингээд энийг гарсан байна. За ийм гоё газар одоо ретрит хийж байгаа. За байгаль бол янзын тасархалтай ишиг бол гайхамшигтай байгальтай гоё. Hello. Thank you. You look amazing with the dress. Thank you. Very nice. And the Thai costume. Thai costume. Yes. Very nice. Kapukang. For the dinner. For the dinner. Oh, thank you so much. Okay. Yes, need to show for the restaurant. Okay. Show the restaurant. So for everyone, for all of us, for all of us, or all of us. Okay. Okay, great. Thank you. За өнөөдөр одоо энэ хүний төрсөн өдрийг ингэж тэмдэглэж штэ. За одоо ноён мөнгөчингийн төрсөн өдөр одоо бас үнэхээр өөш тэд заам ба штэ. харин заа бай. Оо, за энэ залуугийн төрсөн өдрийг бодвол энэ бас ганцуу тэмдэглэж байна. Хараа. Here we go eat. За тэнд бүр заам байна хараа. Амар гоё заа. За идчихэд ирээ дөө. Хоёр дахь бэлтгэлийн өдөр өнөөдөр бид нар бас энэ яг энэ нутгийн Thai village дэрсэн. За энэ байна. Одоо би энд шууд харуулъя. Ийм газар ирсэн. Sim Niramit гэж нөө. Ийм газар ирсэн бид нар одоо оройн хоолтой бүжгийн шоу үзэх гээд ирсэн байж байна. За ингээд нутгийн улсууд одоо ийм гоё. Hello. Нутгийн улсууд одоо ийм гоё шоу зохион байгуулт юм байна. Тэгээд гоё оройн хоолтой. Тэм динер шоу гэх юм уу да Тайландын. За бид нар одоо ингээ группээр явж байна. Яцхан хоол идчихэд бүжгийн шоу үзнэ. Одоо Азийн соёлоос Тайландын соёл бас их онцгой юм байна шүү. Одоо хувцсны соёл. За тэгэл бүжиг тийм ээ Тайланд бол үнэхээр бас үүсэх юм ихтэй. Бас соёлын хувьд бас үнэхээр баялаг тийм газар байгаа юм аа. Би ч одоо ирээд 2-3 хоног шин. За ингээ бидний идэх орой хоолны traditional Pad Thai. So everything is here. Yeah. Nice. За бид тэр ингээд буфет байх юм байна. Оо тийшээгээ дахиад өчнөө хоол ундус байна.
We didn't say anything, right? So maybe we sit. They're sitting there. Yeah, 자, Timo. Nice. Okay, good. Mongolia. Төрсөн өдрийн хүрээ. Төрсөн өдрийн хүрээ. Төрсөн өдрийн хүрээ. Төрсөн өдрийн хүрээ. Happy birthday, Mokcho. Happy birthday! Photo or video? Wait, Ochur, how do, oh, I see. Okay, I got it. Who's that? Okay, up you go. Pa. Where's Bala? Wow! Ochur, you do this before? Never. You boxing before? Never? That's why I don't have Oh, so strong. Wow. Marion, your turn. Oh, I'm very weak, huh? You try. Let's go. You had lots of mango sticky rice. Let's go! More power. Retake, take two, let's go! Woo! Good job. High five. High five! Yay! За өнөөдрийнхөө одоо амралтын өдрийг арал дээр очиж өнгөрүүлгээ явж байна. За одоо ингээд манай багийнхан бүгдээр заваа хүлээгээ байж байна. Би ч бас жоохон бэлтгэлгүй ирчихэж тэгээд бас нэг нарны шил авлаа. Дээрээс нь бас нэг энэ галан хөл гэж хэлдэг. Энийг авлаа. Түрээсээ. Одоо арал дээр очих юм нэгэн усан тус орос сэлэх баг. Тэгээд энийг бол ашиглаж таарна ч гэдэг. Авчлаа. Тайландын, Пхукетийн хүмүүсийн хамгийн их очдог арал дээр бид нар очиж өнгөрөхөөр шийдсэн. Тэгээ одоо эндээс заваа хүлээгээд бодохгүй гарах гэж байна. Энэ туристийн энэ газруудын үйлчлэгийг дөр анзаархад ингээд ерөөсөө үнхээр хүнд үйлчлээ сурцсан улсууд байх юм аа нэрээ өстой. Одоо автобусноос буугаад корнер одоо булан болгон дээр нэг хүн хүлээж аваад чамаатыг чиглүүлээд оронгууд чинь бүгдийнх нь даадаг матгалыг хийгээл бүх юмыг шалгаад ингээд явж байгаа нь хамгийн гоё байна. Тэгээд энтэй бас нэг жижигхэн буфеттэй өглөөний цай уулгаад тэгээд үйлчлэгээний хувьд бол үнэхээр таалагдчихэв. Хүнд үйлчлээ сурцсан тийм усуд юм байна. Гоё шүү Тайланд. За бид нар завар нэг 40 орчим минут явсны эцэст одоо энэ Пхукетийн PP гэдэг арал дээр ирсэн байна. За энэ арал бол ерөөсөө энэ игцэгц хадаар хүрээлэгдсэн дотроо ийм айгуу гоё хүүсэлэх одоо болцоо айгуу гоё бүрдсэн тийм газар байгаа даа. Одоо ус нь бол маш цэнгэг ингээ харагдаж байгаа. Тэгэд энэ яагаад хүмүүсэлэх болцоо бүрдсэн гэхээр одоо далайн одоо махчин загснуудаас их сайн хамгаалагдсан хэсэг юм байна. Одоо яг ийм хүрээ татаад ингээд махчин загсыг оруулахгүй. Дээрээс нь махчин загс явахааргүй арай гүйхий хэсэг юм байна. За тэгээ манай хэд бол ерөөсө бүгдээрээ яваад орцсон юм хараа. Оо зогсоог байхад л эхнээсээ өксрээд орцсон. The mermaids. Okay. Hello. How are you? Are you enjoying? Nice. За манай лусын дагнууд за энд нэг Монгол лусын даг орох гэж байна. Тэгээ Америкээс ирсэн нэг Монгол улсын дагин байгаа одоо орох гэж байна. За ингээ манай ретритийн бас одоо өнөөдөр 8 лөө явж байна. Тэгээд ер нь 18-аас бусд нэг өөр програмтай өнөөдөр амарцгааж байгаа баха. Тэгээд нөгөө өдрийн 7 цагийн бэлтгэлтэй учраас маш их ядардаг. Тэгээ хамгийн эрч хүчтэй нөгөө шонхор одоо юу лээ дүүлнэ гэдэг шиг тий. Шонхор дүүлнэ гэдэг шиг хамгийн эрч хүчтэй эд нөхдүүд нь. За энэ харж байна. Ийм л эрч хүчтэй нөхдүүд байгаа. Энэ нөхдүүд л одоо бүгдээрээ энэ цагийг гоё өнгөрөөхөөр байна. Яа, аллаа та яа.
Ингээд сэлээд цагийн гой өнгөрөөж байгаа юм. Тэгээ өнөөдөр бол нэг юм цагийн програмтай тэгээ 3 арлыг одоо ингээд тойрч хийсч явах юм бэлээ. Одоо энэ бүх завнууд бол энэ private буюу одоо хувийн завнууд байгаа. Одоо private үйлчлэг. Одоо манайх жишээлбэл 8 хүний завьтай тэгээд ийм үйлчлэг үзүүлдэг юм байна. Завны мотор бол энэ төр бол яг л бас л гар эцсийн гар удирдлагатай тийм мануэлтэй юу гэдэг юм аа. Харагдаад байлээ мотор нь. За эдгээр бол мэдээж бүр орчин үеийн нэлээ өндөр технологийн одоо завнууд баг шиг байна зарим нь. За хамгийн одоо туристуудын хамгийн их хэрэгэлдэг зав бол мэдээж энэ локал улсуудын хэрэгэлдэг бизнес буюу жижигхэн мотортой завнууд юм байна. За ус руу орё да. За бид нар одоо Maya Beach дээр ирсэн байна. Maya Bay гэдэг. Тэгээ одоо эн чинь нэг Leonardo DiCaprio-гийн тоглосон тэгээ beach киногаар одоо дэлхийд танигдсан юм байна шүү дээ тий. Тэр кино гарснаас хойш нөө туризм ихсээд тэгээ энэ арлын нөгөө экологик алдагдсан гэж байхгүй аюу хог болоод загснууд нөхөд тэгээд бид нэр 3 жил 5 жил хааж агаад coral авчир суулгаад тэгээ marine life-ыг буцааж авчирсан. Тэгээ онгоохгүй байж бид нэр наадтай. Харин яг онгоосон дээр нэрсэн тий. Тэгээ энэ бас хараа ингээд энэ арал дээр бидрийг нэг 50 минут болгож байгаа шүү дээ тий. Тэгэхээр бас нэг 40 минут тий. 40 минут. Тэгэхээр бас энэ чинь бас нэг юм хамгаалах бас арга барил болчиход байгаа тий. Хүмүүсийг нэг удаахгүй тэгээд сэлүүлэхгүй шаагаад турж амсч болно. Тэгээ ус нь бол айгүй гоо сингийг орж ирэхэд нөгөө нямогээ загс үүд шүү дээ. Одоо эдгээр чи яг юу гэж хэлсэн юм бэ? Нэг гоо ингээд хар судалтай нэг юм загс үүд шүү дээ. Тэр загс бол айгүй ихтэй харагсан. Тэгэхээр бол айгүй гоо эко байгаа даа тий. Тэр тийм гоё арал дээр ирсэн байна. За одоо ингээд та нар харах юм бол ерөөсөө бараг л зах шиг маш олон турист айгүй олон гайдтай энд үү хамгийн түрүүний түл дарааштай мэдмээр юм те энэ Пукетийн энэ гайхамшигтай арлуудаар хэрэг дарааштай явах юм бол ерөөсөө өглөө ерөөсөө маш эрт явах юм бол одоо ийм хүн байхгүй юм байна ерөөсөө одоо бол үнэхээр их хүнтэй одоо 0 хүртэл хүнтэй одоо тэгэл тэр ресторан юуны газар ч гэсэн тий. За яг бид нар 9 гэж гарсан л да тий. Тэгэл ингээл ирээл 10 11 гэл хөдөлсөн баг. Тэр эрт гарах юм бол энд ерөөсөө одоо хамгийн хүн багтаад дээрээс нь одоо ерөөсөө айгу хамгийн гоё байрлал дээр зураг даруулах видео их болцооныг олгодог одоо болцоод байна л да. Тэгэхээр одоо та бүхэн маань үзэж байгаа улс бол хэрэг Тайландын Пукет хотод одоо энэ Maya Bay PP гэдэг арлуудаар ирэх юм бол өглөө эртээрээ гэж зөвлөмөр юм. Хамгийн эхний одоо трипийг авч явуул одоо хамгийн одоо best location-уудаар зураг даруулах юм шүү. За нэг болгоомжтой be careful. За энэ нөгөө нэг бас 5-6 жилийн өмнө нөгөө хит их жуулчдаас бохирдсноос хаагдаад буцаас нэгдсэн. Тэгээ Maya Bay гэдэг арал юм байна. Тэгээ илс бол ерөөсөө бараг одоо юу гэдэг юм бэ? Маш нарийн ширхэгтэй ерөөсөө. Тэгээ илс нь юм цагаан харагдаж байна. Ус бол айгүй гой тунгадаг сэнхэртэй. Сэнхэр ногоон тояатай тэгээд. За аргагүй л одоо бас нэг жуулчтай нэг очих дуртай газар юм. Тэгээ энэ далайн усанд бас нөгөө шагаанаас дээш одоо тууж болохгүй гинэ. Тэгээ яагаад тийм яасан? Одоо энэ улаан тугнаас цаашаага бол ерөөсө гарч болохгүй гэж тийм заасан байгаа даа. Тэгээд яг хөө энийг бол эко байдлын илүү хадгалах, буцаад эко байдалд нь оруулах тал дээр их анхаарч байгаа маань гэж ойлгосон. Яа тэгэхээр усанд орох одоо ингээд орохдоо болоод sunscreen буюу нарны тос ерөөсө төхөж болохгүй. Усаа бохирдуулахгүй гэж байгаа юм болов уу гэж ойлголоо. Тэгээд нилийн одоо хатуу дүрмтэл юм байна. Гэсэн хэдий ч бол одоо дүүрэн хүн байгаа харж байна. Маш хүнтэй. За ийм сайхан газар хүн шүү. За бид нар арлаасаа босож байна. За одоо хоол идэх дараагийн арал руугаа явах юм байна. За ингээд ерөөсөө завнуудаар жуулчдаг бол ерөөсөө зутгачд юм байна. Жуулч хэрдэг юм байна. Сайн ч зохион байгуулт юм байна ерөөсөө. All right ladies, how's your day of going? Good. Perfect. Enjoying the meal? Oh yeah. I was so hungry. So hungry. Yeah. So the baby one they are Look like at the that. views, nice. The big one they are like that. За бид тэр одоо энэ хоёрт гарна уу те?
Түүхээ зогсчоод Одоо дахиад нэг арга дээр сонсоод байна. Дөрөв. Тэгээ 3.12 одоо бид нэг пипиг голдон байгаа. 7-11 одоо жижиг сажнууд тэгээд жижигхэн бичтэй бас хэлж одоо ихээш жоохон Тийм байсан тийм. усан дөрж бодсон юм шиг. Тэгээд энэ нам яг нар зархаад тэр хамгийн гол байсан. Энэ пакэж нь хэд байсан бэ? 4,000 бат уу? 4600. Бүтэн өдрийн 3 аралтай. За тэгээ нөгөөс одоо хөвөх гэх юм уу те. Шумбах гэж хэлэх юм уу? Дайвинг штэ шумбах чинь тий. Одоо тийм хөвөлттэй заяа те. Тэгээд гой зургийн споттой сэлэлттэй за ингээд нэг бүтэн өдрийн арга хэмжээ. За нэг хоолтой мэдээж буфет толтой нэг юм бүтэн өдрийн аялал бол нэг 4,000 гаруй бат болт юм биш тий. За 100 гаруй доллар гэж бодчихсон юм. Тий. Тэгэхдээ энэ чинь бас дотроо янз одоо нэг юу хийгээс шалтгаалаад байх шиг байна. Тий. Тал өдөр байх юм бол Бас арай хямдрантай юм чинь чинь өглөөнөөс орой бүтэн өдөр тий. 8 гэжтэй. Тийм байна. Тэгэхээр жоохон урттай ороод бас нилийн бас арга хэмжээтэй учраас бас жоохон үнэтэй байгаад байгаа та тий. Үнэтэй байгаа гэж боддог. Ер нь бол жижиг зам аваар одоо private зам аваад зөндөө явах болцоо байт юм шүү. Гойма сайхан аялж ин дээд. За бүтэн өдрийн трипч зовоод их юм болд юм байна. Түрүү хоод идэд дуусчаад одоо ингээд далайн хэрэг дээр бас зарагшгүй за яг арлын хажууханд түрүү хоолцсон газраас 30 минут яваад ирээд энд ингээд далайн голд одоо зогсоод юу яд юм бэ наа. Хүмүүсээ сэлүүлдэг хэсэг байна. За эндээс ч одоо жинхэнэ гулгуураар буугаад ерөөсөө доошоо сэлэл заваар яваа айгүй олон гоё activity хийж болох юм. Доор бол одоо нөө коктейл за снакер үйлчлээд хийсэн. Тэгээ эндээс бол нар бууж байгаа хэсгийг хардаг юм гоё хэсэг юм байна. Тэгээ усны температур бол айгүй гоё дулаахан байна. Тэгээ супер. Манайх уусдаг. Тэр байж жвэн за одоо би бол нэг дрон хэсэг санаатай хүлээгээл байж. You can tell by the shoes and down south blues. A smooth cat like me got nothing to lose, cause I'm an outlaw. Hey, listen, this town ain't big enough for the two of us, honey. Come on. Now, if they want that heat, just come through and eat. I got a hot and ready place to knock you off your feet, just like a southpaw. But you cut me off guard with the way you stick and move. I saw you walking in and shot it straight rock the room with that activity. You got a bright future behind you, baby, I see. Lord have mercy. And then I walked up to you all clean and smooth, but said, will you be my symphony? Beverly, Beverly, Beverly. Oh, Beverly, Beverly. You got that something I wanna try. Oh, Beverly, Beverly, Beverly. Oh, Beverly, Beverly. I'm head over heels and I can't lie. За 28-ны өдөр 27-ны өдөр өнөөдөр ретритийн хамгийн одоо сүүлийн өдөр Тайландын ретрит. За 5-6 хоног бас Монголоос ирээд маш их ядралтай яг цар шиний дараагаас учраас бас нэлийн ядралтай бас нэг төсөл арай гайгүй сэргийж явж байна. Гэхдээ нөгөө маш их чихтэй болохоор бас нуруу өвдөхгүйд нөгөө өдөр байж гал ороод ирэх чинь орчин өөрөө маш их чихтэй болчих юм. Тэгээ нуруу өвдөх гээд нэг жоохон тиймэрхүү асуудалтай байгаагаас бусдаар бол бүх юм гайгүй. Гэхдээ бол яг өдрийн 7 цагаар хичээл ороод 7 цагийн хичээл заана гэдэг бол бас хөргөн чанга юм байна. Бас манайхан бас бэлтгэлдээ нэлээд гайгүй дуртай програм хичээлдээ нэлээд гайгүй сэтгэл хангалуун байгааг харахад сайхан байлаа. Тэгээд дэлхийн өнцөг бол булан бүрээс ирсэн 19 сурагчийг сургаад одоо дуусгах гэж байна. Өнөөдөр хамгийн сүүлийн өдөр одоо бол сунгалтын уран нугалтын хичээл орох өдөр байгаа. Тэгээд өглөө тэнцвэрийн хичээл орсон. Одоо уран нугалтын хичээл орчод ерөнхийдөө гайгүй төхөө дуусчихнаа. Бүх ажиллахын чиг дээрээ дуусчихна. За тэгээ маргааш өглөө бол Бангкок руу нисэхэр байхаа. Эхнэрээ хүлээж явна.
За тэгээ Бангкок дахиад нэг 4 хоноод Куала Лампур руу явах төлөвлөгөөтэй байна. Тэнд 3 хоногийн хичээл өгөөд Манилаар явнаа. За аялал үргэлжилсээр. Okay, everybody ready? Woo! Everybody ready for back bends? Front splits? Middle splits? No pain? Happy? Тайланд ретрит дууслаа. Энэ удаагийн ретрит сайхан амжилттай дууслаа. Нийт 19 одоо оролцогч ирж одоо сургалтанд суусан. За бараг 10 орн байна. Бараг 10 орны 19 оролцогч сурагч ирж одоо хичээл суулаа. Одоо маш гүнзгийрүүлсэн, наривчилсан нугаралт болон ханд балансын хичээл суулаа. Тэгээд миний хувьд бол яг маш их ажиллаа 7 цаг гэдэг чинь өдрийн 7 цаг ажиллана гэдэг бол маш хүнд байдаг. Багшийн хувьд бол маш их ядардаг. Зундаа хэдийн амралттай ч гэсэн нөгөө 3 цаг 30 минут нон стоп тасралтгүйгээр одоо зааж зөөвлөх тэгээ байнгын босоо тийм ээ тэгээл хүмүүсийг татан түлэх нь гар хөлийн байр наашин цааш нь болно гэдэг. Тэг маш ядардаг тийм ажил байдаг. Тэгээ ямар ч гэсэн бүгд студент одоо бүх сурагч нар маань бүгдээрээ сэтгэл хангалуун бүгдээрээ сайхан найзууд болоод буцлаа. Тэгээд миний их баяртай байна. Энэ гоё сайхан заалыг одоо харж байгаа бол үнэхээр сайхан заал байна. Ойролцоогоор одоо нэг 150 орчим метр квадрат юм уу да. Тэгээд нэг 5 метрийн өндөртөө заал бол байна. Тэгээд Монголд бол нэг ийм сайхан заалтай болчмоор байгаа. Яг ийм сайхан заалтай. Тэгээд энэ харуулцыг харалтаа танаа шууд ийшээ далаа харагдаж байна. За ингээ харах юм бол яг тэр уулын орой дээр тэр гэрэлтэж байгаа уулын орой дээр сууга будтай харагдаж байна. За ингээд далаа хэрэг бол ингээд усын талтай харагдаж байгаа. Тэгээ Аматаараа бол их сайхан бас байрлалтай байна. Пукетийн бас яг далаа хэргийн нэг буланд байрладаг их гоё байрлалтай. Амралт дээрээс амралтын газар байгаа байхгүй юу? Тэгээд маш их олон хүмүүс зорж ирдэг юм байна. Тэгэд Тайланд үйлчилгээ бол үнэхээр гайхамшиг. Ямар ч газар орсон үйлчлэгээний дээд зэрэглэлийн одоо тийм гоё үйлчлэгээ үзүүлдэг. Тэрүүгээрээ их надад одоо нэг онцгой санагдлаа Тайланд. За тэгээ сайхан газар байлаа. Thank you so much for your host. And we had a really great time. And thank you for your host. Yes, Kubunkav. Thank you. Okay guys, can I cheers and a toast for everyone? And can I have your attention for 1 second? And I want to thank for everyone who is coming and trusting for us to practice with us. I hope you had a great time, and I'm really like your altitude. Each individual, you know, everyone is amazing, and I also me, coach, as well. We learned a lot from you guys too. You know, amazing people from all over the world. And we have like almost like a 10 different world, so we are pretty international. Huh? Even more, I think even Maybe more. even more. Yeah. Yeah, maybe even more. And I want to say thank for amazing organizer Marion as well. And she's really amazing organizer. And then while I'm busy, I'm home, and then I ask Marion always to do everything.
And I'm busy, but still she's doing, you know. Yeah, she's still doing, and she's really amazing. And I call her like my AI because she's so fast, you know. So, and I want to especially thank you for your hard work. And without you, this thing, you know, I can't do alone, of course. Really amazing. And again, thank you so much, and keep up your hard work. And I like that we have connected with what we like to do, right? Because we joy, we feel live, we feel updated, we feel like a winning every day with our progression.